Багхан уулын энэ дугуй цагаан орчмын 49 шавар гэрээг буулгаснаа нэрэгдэн шүүмжилтийг дагуулсан. Тэгвэл өнөөдөр холбогдох халбынхан хувийн хвшлийн төлөөлөлтөд уулзаж асуудлыг хэлэлцсэн байна. Ингэснээр тухайн байршилд тохиолд хийх ажил өнөөдрөөс эхэлж талууд зөвшөөрөлт хүрсэн байна. 49 шавар гэр буулгасан хэсэг нь Монголын үндэсний их сургуулийн өмчих өгөөд энэ хэсэгт эрдэм шинжилгээ, сургалт судалгаа, ажил жуулчлалын хүрээлэн байгуулахаар төлөвлөжээ. Харин цааш үргэлжлэх 5.3 км замд амрах хэсэгтээ тоглоомын талбайтай явган үний замтай тохилтыг хийж, дугуй цагаан дээр буюу хорой дээр нь эко задгаа театр хийхээр төлөвлөсөн байна. Та нар бол одоо шинэ энэ дотор юугаар цагаан зохион байгуулж өөрсдийнхөө зүгээс тэр сургалт судалгаа олон улсын одоо тийм сургалтын төв байх маа тэр эрдэм шинжилгээний судалгааны одоо нөгөө тийм агро мөн үү би үл тэгж болгоод өчигдрийн ярьснаар ч нэг тийм мөн тийм яг тэр хэрэгтэй сургалтуудтай хамтарсан тэрний технологи нэвтрүүлсэн эндэн сургалт судалгаа хийсэн байгаль орчныг шинжилсэн судалсан экологийн тэнцвэрт байдлыг одоо бас хангасан байдлаар та нар энд юм хийе гэж тэгээ энэ тийг ингээ уйлдч бол ер нь одоо хот болон хувийн хвшлийн хооронд ямар нэгэн үйл хэм одоо маргаал зөрчлөл явах зүйлүүд байх. Одоо энэ нуурасан газар дээр дахиад шинжилсэн ерөнхий төлөвлөгөө оруулна. Хоттойгоо одоогийн ерөнхий төлөвлөгөөний газар бид нь батлуулна. Батлуулсан зураг одоо хэдээ батлагдаж гарч ирнэ. Тэрний дараа бид нар бол одоо ногоон байгууламж их сургуулийнхаа одоо энэ эрдэм шинжилгээ судалгааныхаа хотхонтой уялдуулаа бүх юм хийгээ зохицуулчихна. Тэгээ одоо хоттойс бид нар бол шаардах юм нь бол одоо угсаа бидний энэ одоо хийх гэж байгаа ажлуудыг бол яралтай батлаад өгчих. Бид нар бол одоо энэний дагуу яралтай хийгээд өгчөөл гэж ойлгож байгаа. Нийслэлчүүдийн амрах зугаалах газрын нэг нь яахыг аргахгүй богдуулах төвлийн нийслэлт гэр бүлэрээ амрах нөхцөлийг бүрдүүлэхээр болж төр хувийн хөвшил төрийн бас байгууллага хамтарч ажиллахаар боллоо. Дугуй цагаан орчмын тохиолтын ажил өнөөдрөөс эхэлж 8-р сарын сүүл гэхэд бүрэн дуусах юм аа. Тусгай хамгаалалттай газар бол өөрөө яг байгалаараа онгоноороо яг байгалаараа байдаг энэ байгалийн гол сайхан л тэндээс юу яаж ийм л зориулттай. Тэгэхээр тийз концепт тийз зориулт тань а яг энэ амны хэсэгт бол дандаа тохиолдлоо буюу хүүхдүүд амрах хэсгүүд, наалах хэсгүүд, үйлчлэгээний хэсгүүд яг үүдэндээ тусгай хамгаалалттай газараас гарцсан байгаа л гэсэн үг юм. Эхний нөгөө үүднээс яг тэр нөгөө хайкинг хийх хормоо хүртэл бид нэр үндсэн төвтгөлөлтөө өгөөд тэрнээсээ дээшээ болохоор уулынхаа замаараа байх юм. Тэнд нь хашлаг болон хүмүүсийн нөө танин мэдхэн мэдээллийн самруудыг байрлаж өгөөд тэгээд таван ширхэг амрах хүртээ байгаад байгаа байхгүй. Тэр амрах хүртээг нь тогтчуулаад дээр байгаа яг дугуй цагаан дээрээ болохоор эко задгаа театр хийх.